Эй, залуучууда сайн байна уу? Орой минь. За, өдөр чинь нэг хар орноос зүүнтэлт олон антитер нэрээсөө сүлжээ байдгүй зөлгөө штэ. За, тэгээ манай аврагч бас нэг өдөр жоох явах дургүй дөө. За, нэг их хурдд нар болоод байдаг. Аа. Харган тийм. За, нэг азар дэхэд ирсэн. За, яах нэ нэ. За, зарахч нэг юм ярдгүй да. За, сайн явж гэнэ үү? Сайн. Ойлголцол. За, буцаа явчихна. Ийм л үед юм да, сайн нэ. За, сайн газар ба шиг хэр газар. За, тэгэд хатуун дээр ирээд нэг жоохон саатаад авах юм да, ингээд. За, манай аварга нэг иймэрхүү явж гэнэ. За, тэгээ ерөнхийдөө өдөр жол идсэн. Одоо орой сая их хурдын зам орчин бол зүгээр өстө хангимтл янцгаагаал орж ирлээ дээ. За, хоёр дахь өдөр. За, өчигдөр нэг 120 км явцсан. За, өнөөдөр бас ахиад нэг 120 хүрэхгүй юм шиг байна. Нэг 70-80 км явах болов. Одоо ч 8 болжээ. За, 9-10. Тэгээ шүн нь бол урчин шинэг 16-7 км явцсан байсан. За, ингээ хар орноос Улаанбаатарт явдаг. Засвал замын хөндлөн гарч байна да. За, нэг азрах нэг сайхан хээр азрахтаа нэг дохитлаа уулзчаал. За, тэгэл ингээл яваад байна да. Ястаа гарах хитц байхгүй юм байна да. Өчигдөр хоол идчихээд алдсныг та нар мэдчихэж байгаа шүү дээ. Өглөө нэр олжохгүй ч гэсэн тарцсан юм болоод. Гэхдээ яхаа олоод авсан. Бас хөөргөө ажил болсон шүү. За, тэр явж дээ шүү. За, засмал тойрч гарахгүй болохгүй нэ. За, энэ ч орох гэж байгаа юм уу? Машин байна. Аа, машин байна. Машин байна, машин байна. Уучлаарай, уучлаарай. Энэ ч усч байгаарай л зэрлэгдэх гээд байна. Хаан яа, нүү төрлөө алгас. Орой болохоор бол хэвээр амар шуурхай явчих. Төр өдөр чинь зайл бол үнэндээ өнөөдөр ч гэсэн ямар амар бүх юм бэ. Хөөх. За, ойр тийм бүх юм халууныг үдсэнгүй ногоо их сайх ургнаал гэж л настангууд өгн ярьдаг да. Тэгэд хар орноос хар орны одоо зүүн тал энэ харгантын өндөг гэдэг чинь бол нөгөө их хурд манай өндөргийн цан уутарван 370-80 жилийн болдог нөгөө том уралдаан ээ талбай штэ. Одоо нөгөө шинэ оо тэр алга болсон. За, ингээл дүүнэрийн нүдэн дээр л ингээл сүмс гараад ирэхэд л 2 км-ийн цаар тууж байгаа юм да. За, нэг удахтай. За, ахиад нэг л удаа зардах гэж ирэх байх та тийм ээ. За, ийм сайхан явж гэн да. Тэгээд моо машин дээр будаа удаа удаа шүү дээ. Тачсан санчсан юм болж байгаа шүү дээ. Иймэрхүү шуурхай сайхан явж гэн да, цагаан онгормор байна. Тэгээд адуу сайхан юм дөө дөөнөр юм тэгээд. Монгол хүн монгол адуу гэдэг ч бас л арай л өөр юм байх юм биш үү. За, монгол хүний ухааныг бол бас дэлхийд дүрлэхэд одоо тэгэл гайхалтай байгаа шүү дээ. За, тэгээд монгол адуу бол бас л ухаантай байд юм байна да тэгэл. За, зэргийг жоохон ишээ дараад зургийг. За. Ай,
бодог дээр өдрлээ. За тэр өдөр ч нэг жоол уусан дээ. Гэтэ энэ ч өдөр ягаан хул зүстэй юм байна гин. Цагаан онгорл гэдэг юм. Ягаан онгорч гэж хэлэх. Юугийн ч нь бол зүсийн ч нь бол үндэ өстө. Ян зүрээр хэлэх юм да одоо тэгээд. За хутганд нь ус байгаа мөг юм уу? За уугаад байгаа хэрэг бодохт бол байж л таарах гэж яах шиг байна да. Байхгүй тийм ээ. Эцэл гэж энэ коноп дараад. За заавал эцэн хэлж ирэн онголгод юм байгаа хэл та энэ тийм ээ. Эцэн хааж байх юм. За ийм сайхан. За бүх төмрийн бэх бот хэдэн километр явж байна аа гэж байна. За өчигдөр 120 явцсан. За одоо харъя ихөө. 80 гаруй километр өчч. За тэгээд 120 гэж 200 км явчих чад өө штэ. Төшөө хонгор гэд нэр соргож өгсөн байна. За хүмүүс тэр цоглог хонгор гэдэг нэр өгөө гэсэн тийм юу л мессеж хэрсэн байна да. Цоглог хонгор, Монгол хонгор гэдэг нэр л их байна да. За Пагам сүрэн өөк орой мэндэ сахилч вагроос шиг цагаан хонгор мөрвэн энэ цадигт хонгор гэж нэр өгөө л гэж байна. Аранга үлжитээс өвөрнгөө сант руу явж байгаа тоо шүү байд бас нэгэн дэв битсэн бололтой байна. За үнэн хонгор гинэ. Югнэ. Зовсон дэлгэр зөгтгөж шүү. Үнэн хонгор гэдэг нэр өгч гэж байна. А үнэн хонгор гэхэлэр үнэн бүр өөртөө нийлүүлээд өгчж гээд дараа нь одоо шүүмжлэх юм шиг бай болох байлгүй гэдэг өнөр байна. За Эрдэнэ сайн байна уу? Жамт сайн явж байна уу? Сайхан харагдаж байна л гэсэн байна. За тэгэл дандаа л одоо сүүн цагаан сэтгэлийн чинь л энэ их одоо бэлгэдэлтэй үг гэдэг чинь л энэ сайхан ажлыг бүтээгээд байгаа юм шигтэй. За тэгэл ийм л учиртай юм шүү дээ. За нэг усуух гэсэн ус байсангүй. За ийшээгээ за таас таас таа. За таас уу ийш алдах байх. За нэг иймэрхүү л байдлаар бид нэр явж гэн да. За тэгээд одоо хэдүүлээ Монгол хонгор цадигт хонгор цоглог хонгор гэдэг дээр л одоо тогтж байгаа л нэг нэр өгмөр байна да. Одоо бичээд гараа. Тэг хамгийн сайн бичиж байгааг энэ л одоо яая та авъя та ихшг. За нэг азрах гэх хэлэр өдрөсэй. За битэл бэр айчсаа сай да. За хөрөө азрах юу ярих нь вэ нэ? За холоос явж гэнэ үү ядарч явнаа найз минь гүүж явнаа. За тэгвэл миний ижил сүргээс жоо хоолоор гараараа. За тэгээ за энэ замдаа сайн яваарай. За ийм л яриа хийгээл өнгөрлөө та манай хоёр. Азрагнууд ирэн тэгтгэл юм шиг байгаа юм. Энэ гүүж адуун дээр ирээд одоо төрүүний хоёр морин дээр эднэр харахт бол юусоо огт яахгүй байгаа юм шүү. Хазаж хайраал сүйд болоо ян зүрийн болохгүй байгаа юм. За азраг маань хориод энэ цогсоод том буруух та энэ азраг яах гээд юм зөлгч ин тэр зүгээр дарахгүй шүү дээ ижлээ одоо яалгүй хаа гэх тийм ээ. За сайхан гүдэг моёр юм уу сайн явж гэнэ үү болж ин маань гоёр лусан дээр чинь бодомсөрн сайн явцгааж гэнэ өнөөдөр хэр явж гэнэ гэсэн сайн явлаа уу манай Бат Эрдэнэ ороод ирсэн байна. За Монгол брэнд морь өртөө 2023 уралдаанд Силингийн зүмрэн сумаас орсон. За дараа нь халахын 5 сайхан залуу уралдсан сайн эрс уралдаанд бас амжилттай сайхан уралдаад ам үзүүлчихсэн. За Бат Эрдэнэ орж байгаа танайхан сайн уу? Сайхан зүсч байна уу? За Батбаяр сайн явж байна уу? Хаан явнаа л гэсэн. За одоо энэ юу гэдэг? За хар өрний 2 дугаар дасгийн урдлаар энэ урдл дээр цайдм гэдэг баха. За тэрлүүл орох магадлал өндөртэй л явж байгаа. Хүм тэ хаагуур явах гээд байгаа нь сайн мэдгэдэггүй байна. Энэ өөрөө бас нөгөө төрөнд нэгээр нутгалж ийсэн гээд байгаа штэ. Тэгм учраас одоо нөгөө юутэй юм байна. А нутгаа мэдээд байгаа юм байна. Өө энэ хөрөө азрах чи явж байгаа адуу зогсоогоод яадаг юм уу? Зөлгвэ. Энэ хөрөө азрах сайхан азрах ш том ч юм. Тэг хүмүүс бас том сайхан азрах их тавьдаг болсон юм байна шүү. За тэгээд энэ бас сайхан хатуутай л байна. За ягаан хулцтэй л гээл одоо зарим нь тэгээд байх юм. Ягаан хул гэж арай хэлэхгүй баха.
ягаан хулж гэж дээр үеэсээ ч нэг хилдэггүй байсан бахаа гэж би бол бодоод байна. Ягаан хул гэж захилж яваг өрөөс шиг цагаан хонгор мөрмөн цадигт хонгор гэж нэрэв ёо гэд бүрвдэрч. За хэдэн километр явж байна аа? За одоогийн байдлаар гарсан цагаас хойш 200 км явж байна аа. Хоёр өдөрт. За тэгэл адуу гэдэг ийм сайхан юм байна шүү дээ. Тэгэл Монгол адуугаан сайхан харилцгаая. Монгол адуугаан дээдлээ. Дээр үуч нь үл нөгөө Монгол адууг хайрлдаг, дээдлдэг ухаан гэдний гайхалтай юм байлаа шүү дээ. Адуу гэдгийг дээдлдэг. Адууны махыг чи иддэггүй. Тэр адууны мах иддэггүй ч нь л бүр шүү дээ. Дээр үесээ юм шүү дээ. Тэгээс сүүлдээ энэ Оростой компани болоод социализм байгуулагдсан үеэс голоод адууны махыг сайхныг гайхаж иддэг болцсон. Тэр чи өөрөөсөө илүү хэмэртэй амтны мах идэхгүй л гээд Монгол хүний манай дээдсийн ухаан гэдэг бол гайхамшиг л да. За тэгээд эн чинь яагаад илүү тэнгэртэй байдгийг нь бол одоо зарим хүмүүс нь мэдхэл баг зүгээр одоо энэ ярианд дотор димээ ярих тул адуу гэдэг хөх байдгүй юм штэ морь. За тэгэхээр бурхан бол одоо бүх эр амьтанд хөх заяасан. За тэр нь үл одоо эм зяатай эр одоо амьтд болж хувирсан байна. За адуугаас бол одоо адуунаас бол хөхийг мориноос бол хөхийг хармалсан. За ингээд эр зяатай эр амьт юм штэ. Тэгээд өөрөөсөө зяа таван тэнгэр илүү амьтны махыг иддэг бай гэж эртээр үе ийм үгтэй юм настангууд баг багта олон л дуулж явлаа. За Баатар сайхан баггүй сайн явж гэнэ үү? Саран сар өдрийн минь Жанчвин бат бол загалхан гөр аа яа. Гомсүр мөнгөц бол хаана явна вэ? За одоо хар орны уртал дээр л 2 дугаар тасгийн өрхөн хонгор гэж байна. За энэ өрхнийхээ арай өгч байгаа юм шиг дээ. Өрхөн гэдний 2 том гуан зүй шүү дээ. За гүдэг буй юм аа л гэж байна. Монгол хонгор гэдэг. Монгол хонгор хэр их орж ирээд тийш өөрн. Чингисийн хүлэг гой хонгор аа. Би одоо ингээл нэг 50 гарын нэртэй л болж байгаа байхгүй юу. Нэг моринд нэр өгчлөө Монголын одоо энэ үгсийн одоо монгол хэлний үгсийн баялаг сан хөмөрг ямар аймаар юм бэ гэдгэл. Цаа нугаа машинаас ус аваад өгөөч ээл тэнд ус байхгүй хөөх эзэн жолооч молооч байхгүй юм дээр аяа дивгчээл яваад гэсэн мэлтэй. За уучлаарай одоо удахгүй энүү хөнд дурсгал ус байгаа өх. За гүүгүүл хонгор цог цоглог хонгор гээд нэрчүүл гэж 10 хонгор гэж байна. Төмний хонгор, хонгор өөрийг сэжээ гэдэг юм утгаа. За Чингисийн хүлгэлг нь. За энэ ингээд бид нэр энэ одоо тэртээ дөрвөн Монгол хүмүүс шүү дээ. Тэгэхээр энэ лайв одоо энэ дөрөв энэ комент эднэр бичгтэй дандаа гоё монголоор өччих юм байна лээ. За тэгээд монголоор бид нар чинь монгол л хүмүүс шүү дээ. Заавал яахлаараа тэр англи үгсэг одоо хэнийг дуурайгаа тэднэрээс нь илүү бол чадахгүйгээс лош энд монгол хэлээ сайхан бичиж яхан зүгтэй шүү. Төмний хонгор, амин хонгор, дүмэн хонгор, цонглог хонгор, цоглог хонгор л явж байна да. Ахиад Ганбат, Бүрүсрэн цоглог хонгор, Дөйлөн хонгор гэж байна. Ахиад Уртнасан Мягмар цоглог хонгор гэж байна. За отхоо отхоо цоглог хонгор, оо цовоо хонгор гэж байна. За цогоо Нямбат Ирмгээ дайчин өдийм хийж байгаа хүн өөрийнхөө нэрнээс өчгөө болохгүй дараа нь одоо тэгээ муу хилээ салахгүй шүү дээ. Пүүж хонгор гэвэл ямар байж гэн. За Пүүжин гэхдээ за Пүүж хэрэггүй хоо энэ ч одоо монгол хөг мөн ч юм уу биш ч юм уу. За цоглог хонгор л явж гэн да монгол хонгор цоглог хонгор Жанжи хонгор өрхөн хонгор ороо хонгор. За буян долоод орчуут гүүгүүл гээд бас их орж ирээд байгаа юм шүү. Монгол хонгор, сант хонгор, аа сантийн өөртөө өмчлөх нь. За дүүлэн хонгор хаана явнаа гээд манай буян бот. За хар өрний уртлын 2 дугаар тасхийн тэнд явна дахөө. За тэгээд молор хонгор гээд молор хонгор бас гоё юм байна. Сумун хонгор, сувдо хонгор, лайв хонгор аа бас энэ их гоё юм байна тий. Төмний хонгор Хуур хонгор гэж байна. Төмөн Монгол төмөн хонгор гэж байна. Иви иви шүрэн цэцэг. За Батэрдэн Баатарж яв нүцгэн хонгор. Нүцгэн болохгүй аа одоо бас энэ сайхан хурдуу хүлэгтэй юу гэж нүцгэнээр өгчээд. За Ухаан хонгор, Ирэмгийн хонгор. Зэрэ хонгор гэт. Зэрэ хонгор гэдэг чи одоо яг юмдээ бол энэ өөрөө тэр явж байгаа энетрийг энэ харахта бол зэр шиг юм биш шүү дээ. Явж яадаг юм шиг тийм тэр нэг сэлдмэн.
Жигүүр хонгорол гэж байна, хулан хонгор, цагаан хул гэж байдаг болохоос ягаан хул гэж юу вэ? Аа, хоорондоо хэрэлдэхгүй шийдвүүлээ. Нэр ягаан хул гэж байхгүй юу? Тийм бол байхгүй шүү дээ. За. За, нийгэм хонгор гэвэл яс юм бэ? Олон төмний ус цуутай нэр шүү дээ л гэж. За, нөгөөд чинь згшээд ихэрсэн, дагаа шгшихгүй бол. За, машин дотор ч жаажигнуулж өгнө шүү дээ. Яхах үуч одоо өстой нэг. За. Мал шиг ард иргэдэн төрсөн их нутгаа хайрламаар байна гэж байна. Энэ ер нь үнэн үг шүү. Одоо бидний одоо энэ контентууд хийгээд байгаа энэ цаад